хану ширээр өмнө тавтай морил Chansys Desk blog маань YouTube сувагтай боллоо. Блог уншигчид маань андахгүй дараах төрлүүдээр би видео бичлэгүүдэд танилцуулж авах болно. Хэрэгтэй гэж бодсны улмаас шинээр нэмж буй нэгэн төрөл бол би тодорхой нэг ажил эрхлэгч мэрэгжлийн хүнтэй уулзаж тухайн мэрэгжлийг эзэмшгэд ямар зам туулсан, мөн ажлын өдөр нь хэрхэн өнгөрдөг, юуг хамгийн хийдэг вэ зэргийг ярилцаж мэдэх юм. Ингэснээр та бүхэн уг мэрэгжлийн тухай тодорхой ойлголттой болж өөрт чинь тохирох уу, чиний сэтгэлийн дуудлагаас үүдсэн чамд тохирох мэрэгжил байна уугүй юу гэдгээ мэдэх харьцуулах боломжтой болох юм аа. Блог уншигчид маань мэдж байгаа би энэ сэдвэр сэтгэлийн дуудлага болон ажил мэргэжил зэрэг сэдвэр маш одоо гүн судалтай энэ тухай ярих бичих дуртай болохоор энэхүү төрлийг нэмсэн байгаа. Блог нэгтээ зорьсон шиг өөрийн үдсэн харснаа сурсан мэдснээ туршлагаасаа та нартайгаа хуваалцаж эерэг бүхнийг та нартай халдах хүсэлтэй далимд нь нэг ч гэсэн шин зүйл олж мэдвэл олзуурах штай хэрэг лээ. Хэрвээ та бүхэн бичлэгүүдийг маань үзэж шин санаа авч урам авсан бол мөн таалагдсан бол надад миний бичлэгийг лайк тавьж сувагт маань subscribe хийж нэг байгаа дэмжлэг би маш их баярлах болно шүү.